Бурхны сургаалт нэг сайхан үг байт юм аа. Чи хэрвээ зовлонгоос амжиргүйл зовлонгийн шалтгааныг ол гэж. Тэгвэл монголчууд бидний зовлонгийн нэг том шалтгаан бол архитэн согтуурах. Архин донтох явдал юм аа. Архитэлд хизээч сайн сайхан зүйлийг дагуулдаггүй. Харин гай зовлон, хагацл, харуусл, халуун нулимсыг л дагуулдгийг та бид бас мэднэ. Тэгвэл өнөөдрөөс эхлээд улс үндэснийхээ аюулгүй байдлын төлөө, Монгол гэр бүлийн сайн сайхан амьдралын төлөө эрүүл Монгол хүн, архгүй Монгол үндэсний хөдөлгөөнийг хамтдаа өрнүүлцгээе. Айл өрх, албан байгууллага, аж ахуй нэгж, төр засаг, ард түмнэр архины эслэг нэгдэн тэмцэцгээе. Хань ижлээ, хайртай хүмүүсээ, үр хүүхдээ, гэр бүлээ, эцэг эхээ, эх орноо гэсэн чинхүү сэтгэл танд байдаг бол хатуу бурд сархтаас татгалзая. Тэнгэр заяат Монгол ирчүүдээ.